За сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлээр бид Google Chrome дээр юу тус нь одоо keyboard нэмнэ. За чи нэг одоо миний компьютерийн хувьд бол одоо ингээд харах юм бол зөвхөн англ болон монгол хэл байгаа. Тэгтэл би одоо энд бол ингээд одоо ингээд хятадар бичих боломжтой байгаа. Нээхээ. За энэ яаж болоод байна вэ гэхээр надад одоо энэ хэлний сонголтод бол зөвхөн монгол англи гэдэг хэл байгаа боловч би энд бол монголоор тэгээд бас хятадаар ингэ бичгдээд байна. Windows төрөл гэж багчаа. За тэгэхээр энэ маань юу юм бэ гэхээр энэ дээр байгаа энэ icon байна. Энэ өөрөөр хэлбэл Google Input Tools гэдэг одоо энэ зүйлийг суулгаснаар одоо би юм дээр компьютер дээр хятадлэр бичих боломжтой болоод байгаа юм аа. За тэгвэл одоо энэ бичлэгээр хөтөллөө. Хэрхэн суулгах? За мөн яаж тохируулт ажиллах талаар нь үздэгээ. За тэгэхээр хэдүүлээ за Chrome browser хэрэгжиж байгаа бол энэ хамгийн урдтад нь apps гээд байгаа. За тэгэх юм бол одоо энэ юун дээр миний Google Chrome дээр суусан бүх аппликейшнууд харагдана. Мөн энэнийх нь хамгийн ихэнд нь Web Store гэж байгаа. За тэгэд Web Store нь тэгэд ингээд орчиж болно. Ингээд дараад орж болно. Эсвэл энэ chrome.google.com тэгэ /web store гээд орох юм бол за энэ Chrome-ийн одоо Web Store руу орж ирж байгаа. За энэ дээр хэрвээ бид Google Input гэд хайвал за Google Input Tools гэд одоо энэ гараад ирж байна. За над дээр одоо энэ бол ингээд суудсан байгаа. За энэ маань болохоор за энэ юу байна? Google Input Tools за developed by Google буюу Google-ийн өөрөөх нь хөгжүүлсэн одоо ийм юу байна? Application одоо ямар extension за Google Chrome extension гэж нэрлэдэг. Үүнийг бол за тэгэхээр ингээд доошоо ингээд явах юм бол за энд бол одоо overview за хүмүүсийн дээр review байна за support related гэдэг за тэгэхээр одоо энийг одоо хэрхэн ашиглах талаар хэд удаа шууд оръё. За суулгангууд одоо энэ чи ийм гараад ирнэ. За тэгэд энэ дээр дарахаар дээр нь turn off буюу одоо энийг хэрэглэхээ болох. За болох гэдэг нь зөвхөн түр унтраах гэсэн. Тэгэд extension option болон keyboard shortcuts гэж байгаа. За одоо extension option руу орох юм бол надад одоо энд ингээд юм гараад ирч байгаа. Хэлний сонголтууд гараад ирч байна. За тэгэд хэлний сонголтууд нь болохоор бас нэлээд одоо өргөн сонголттой маш олон хэлтэй. За тэгээд уртлыг нь ингээд харах юм бол жишээ нь одоо keyboard-ны зураг байх юм бол яг энэ computer буюу desktop, laptop дээр ажиллахад зориулагдсан. Энэ үзэгний зураг байх юм бол энэ stylus-тай одоо юу Galaxy Note ч юм уу те, pen-тэй tablet-ууд эсвэл одоо graphic tablet холбосон юм дээр одоо ханзаа шууд ингээд зураад бичгээд илүү тохиромжтой гэсэн үг. За тэгээд энэ нь болохоор зарим нь болохоор өсөнгүүдийнх нь одоо юу ярьж байна? Загвараараа ингээд өөрчлөгдсөн байгаа. За би энэ бол одоо ингээд хятад хэлнийг бол суулгасан байна. За эдгээр одоо доошо явж байгаа дахиад энд испани хэлийг суулгах чинь. За испани эс дээр байна. За Spanish, Espanol гэд за энийг суулгаад за ингээд нэг энэ сонгон дээр нь дараад за ийшээ ороод ирлээ. За тэгээд одоо ингээд надад бол одоо энэ дотор ингээд хоёр хэл одоо ингээд суучлаа гэсэн үг. Тэгэд нь испан хятад mandarin chinese буюу simplified chinese байгаа. За keyboard shortcuts гэд орох юм бол activate text энэ биш дотлох нь энэ байна. За activate extension гэд за энэ ч ингээд бол угаасаа activate хийсэн болохоор activate хийх тийм гарын услал бол нэмээгүй. За тэгээд дараа нь select next input tools гэдэг нь болохоор дээшээ эсвэл доошоо ингээд хараад одоо орно гэсэн үг. За энэ дөр хэдүүлээ зүгээр одоо google дээр хайхад ирсэн. За Google шууд нэгдсэн байна. За одоо энэ дээр миний компьютерийн хэл бол ингээд англ байна. За англ төр өчгөн бол одоо ингээд англ төр өсгөнүүд дээр дээд хэсэгтээ бичигдчихэйн. Харин би control shift гэдэг одоо энд байгаа control shift нэмэх эсвэл одоо доошоо гэд дарах юм бол одоо яаж вэ? Энэ маань бол одоо унтарч асаж байна. За тэгэд одоо ингээд лого нь ингээд солигдож байгааг анзаарч байгаа бах. Ингээд за ингээд байхгүй болоод за ингээд одоо испанаар энэ маань за ингээд испанаар бичигдчихэв. За энэ дээр одоо испанаар бичигдэж байгааг нэг юм болохоор энэ дээгүүрийн эм долгионтой эн үсэг байна. Шинэ тангэт Ниньо
За одоо энэ чинь ингэдэг. Одоо ингэдэг одоо хөөхтэй. Хөөхтэй гэх юм уу? Одоо өргөлттэй юмнууд байна. Үгнүүд байна. Ола. Мио. Мия гэдэг юм уу? Ийм байлаа шууд ингэдэг испанаар бичигдэж байна гэсэн үг. За дахиад control shift дэшээ ингэдэг дарах юм бол одоо ингэдэг юу гараад ирлээ? Ханз гараад ирлээ. За тэгэх юм бол ханзаараа ингэдэг нь аа гэдэг юм байна бичиж болно. Хэрвээ би хэлээ Монгол болгочих юм бол энэ дээр бол ханз манзаар одоо ингэ бичих гэдэг ингэ болохгүй болчих жоо хөг нь ингэдэг байхгүй. Пин ингээр бичигдэхгүй болчих юм гэсэн үг. Харин би энд Монгол болгочоод за хэлээ испан болгоод үзье. За тэгэх юм бол энэ дуушаад испанаар бичигдэх юм байна. Одоо миний Windows-ын хэл бол одоо юу мөртлөө англи мөртлөө энэ дээр испаний үсгэнүүд одоо ингэ бичигдэж байна гэсэн үг. За, ийм байна.